Эдгээр улам бусад мэдээллийг цагийн дээр сүлээн авцгаана уу. Монгол Улс ерөнхийлөгчид оюун эрдэмтний бүгд найрамдах хятад ард улсад хийсэн ажлын айлчлалын үеэр талууд хэрэгдэн баримтчгийг албажуулж зарим ноот бичгийг хятадын талд хүлээлгэн өглөө. Тодорхойлбол хил орчмын ойхэрийн төмөртэй тэмцэл талаар хамтран ажиллах тухай засгийн газар хоорондын хэсээр Монгол Улсын 1 тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд эколог хүрээлэн байгаа орчны салбартай хамтран ажиллах тухай Монгол Улсын байгаль орчин аялал жуулчлалын яам бүгд найрамдах хятад улсын эколог хүрээн байгаа орчны яам хоорондын харилцан ойлголцлын санамж бичиг. Манай улсаас экспорт гаргадаг барааны дээр төрлийг нэмэгдүүлэх хүрээнд Монгол Улсын гайлын ерөнхий газар бүгд найрамдах хятад ард улсын гайлын ерөнхий газар хоорондын Монгол улсаас бүгд найрамдах хятад ард улсад сүүлийн бүтээгдэхүүн экспортлох үеийн мал эмнэлэг хориоцер ариун цэрийн протоколыг эцэслэн өцөж тус тус гарын үсэг зурлаа. Мөн Монголын талд албажиж хэрэгжихэд бэлэн болсон дараах нот бичгүүдийг хятадын талд гардуулсан байна. Бүгд найрамдах хятад ард улсын Бээжин хотноо 2019 оны 6 дугаар сарын 4-ний өдөр гарын үсэг зурсан Монгол хятадын замын үүд ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны үс байгуулах тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах хятад ард улсын засгийн газар хооронд хэлэлцээрийг Монгол Улсын их хурл соёрхон батлсан тухай батламж чуух бичгийг ноот бичгийн хамтаар. Монгол хятадын хилийн бичигт зүүн хатавч шивээ хөрөн сэхэ боомтын хилийн төмөр замын усан хилийн шугам дайран өнгөрөх цэгийг эцсэн тохирцох тухай Монголын талын ноот бичгийг гардуулсан.